За байцгаана уу. Та бүдийн өдрийн ямгал ангайлтгая. Зул сарын баярын битүүний мэндийг хүргэе. 2020 оны 12 дугаар сарын 24 пүрэв гарагийн мэндийг хүргэе. Хэдийгээр өнөөдөр амрах төлөвлөгөөтэй байсан боловч конгресс дээр үүсэл байгаа нөхцөл байдлын улмаас өнөөдөр энэхүү шуурхай тооч мэдээ хүргэх нь зүйтэй гэж үзсэн юм а. Сүүлийн үндсэндээ 3 өдрийн мэдээгээр за конгрессийн төвшөнд болж өрнөж байгаа үйл явдлууд, төсвийн хууль, түүнд багтсан стимулс арга хэмжээний тухай одоо тодорхой мэдээлэл таахын төгсөр байгаа хүлээ. Хэдийгээр зунжин намаржин одоо давнан үргэлжилсэн энэхүү стимулс арга хэмжээний тухай гол гол заалтуудаар улс төрийн хүчнүүд одоо эцэслэн тохирцоон төрж улмаар 2021 оны төсвийн одоо хууль баталж чадсан боловч өчигдөр инглиш Дональд Трамп гэдэг гинти алхам хийсэн. За 12 сарын 28-наас өмнө батлагдах ёстой байсан төсвийн хуулийг одоо гацаагаад байгаа нь конгрессыг одоо хорлсон хэрэг болоод байгаа юм а. Дахин сонирхоход төсвийн хуульд инглиш одоо албыасаар хориг тавиагүй болооч 19-6-аас татгалцсан одоо үндсэн шалтгаан бол иргэдэд $600 олгож байгаа нь одоо хэд бага байна. Үүнийг $2000 болохоос нааш одоо хуут 19-ыг зурхгүй гэж илгээдэд байгаа юм а. За хэдийгээр үүнийг одоо инглишийн зүгээс хийсэн гинти алхам гэж нэрлэж байгаа болооч хэрвээ таахын санаж байгаа бол 2 өдрийн одоо өмнөх манай мэдээгээр инглиш төсвийн хуулийг одоо гацаахын тулд иргэдэд $2000 чек олох юм одоо бэлэх боломжгүй сандыг тавина гэдэг ийм тааманд төвшүүлэн ярьж байсан. За тэгвэл үйл явдал одоо яг энэ хуу таамгийн дагуу өрнөж байгааг бид бүхэн одоо хард гэрчиж байгаа юм аа. За энэ хуу өдөөд өвлийн амралтаа одоо аваад гэр гэртээ харьсан байх ёстой. Конгрессийн одоо танхим төлөөлөгчдийн танхим өнөөдөр өглөө энэ хуу одоо Дональд Трамп инглишийг хүссэн дагуу иргэдэд $2000 чек олгох хуулийн төслөөр одоо санал хураахаар одоо оролдлого хийлээ. За энэхүү саналыг одоо бүгд найрамдах намын гишүүд одоо ерөөс эсэргүүцэж байгаа. За тийм учраас санал хураалтад одоо орхоо татгалцсан. Харин үүний оронд төсвийн хууль багтаад байгаа гадаадын улс орнуудад үзүүлэх зээл тосломжийн одоо багцыг авч хилцэх ийм санал сургуулинд тавьсан боловч ардчсан нь одоо ерөөс татгалцсан байгаа юм аа. А тийм учраас өнөөдрийн хувьд төлөөлөгчдийн танхимын чуулган төр завсарласан байна. За 12 сарын 28-ны даваа гарагт нэгдсэн чуулган одоо зарлаж улмаар энэхүү төсвийн хуулиар дахин санал хураах шийд гаргаж тарсан байгаа юм аа. Энэ бүгдээс харах юм бол инглиш энэхүү алхам бол ямар нэгэн одоо улс төрийн шийдэл хайсан алхам биш. Харин одоо өв зүгөө олсон улс төрийн хүчнүүдийн хооронд яс хаях төсвийн хуулийг гацаанд оруулах улс төрийн ашиг хонжоо хайсан магадгүй одоо хувийн эрх ашиг хөөсөн ийм одоо алхам байсан гэдэг нь ойлгомжтой харагдаж байгаа юм аа. Ачаасан нам энэ хүү инглишийн саналыг одоо уухантаас шүүрэн авч улмаар одоо анханасаа одоо иргэдэд их мөнгө одоо илгээх ийм байр суурьтай байсан учраас энэ хүү $2000 олохыг одоо зүйтэй гэж үзэж өнөөдөр санал хураахыг одоо оролдсон байгаа. За харин үүнийг одоо анханасаа эсэргүүцэж байсан бол одоо инглишийн өөрийнх нь нам болох бүгд найрамдах намын гишүүд үүнийг одоо эсэргүүцсэн. За өнөөдөр өглөөний чуулган дээр бүгд найрамдах намын одоо гишүүд буюу одоо төлөөлөгчдийн танхимын цөөнхийн бүлгийн ахлагч гишүүд тэгэ баг ойлон дуусан ийм мэдгэдэл хийсэн ерөнхийлөгчдийн хүчтэй шүүмжилсэн одоо хагас бүтэн сайн багтаж энэхүү төсвийн хуулийг одоо яаралтай гарын үсгийг зурхыг одоо шаардсан утгатай мэдээлэл хийгээд байгаа юм аа. Өчигдөр энэхүү төсвийн хуулийг одоо бүхэлд нь самарч хаяад улмаар одоо Флоридад байгаа өөрийн одоо эдлэн газар амарч байгаа ерөнхийлөгч өчигдөр орой мөн одоо олны одоо шүүмжлэл дагуулсан нэгэн шийдвэрийг гаргасан байна юм аа. Инглиш өчигдөр ороо нийт 26% одоо өршөөл үзүүлсэн ийм зарлиг гаргаад байна. За эдгээр 26% өөрийн одоо ойрын тойрон хөрөлөгч хүмүүс одоо байгаа. За эдгээр нь мэдээж бүгдээрээ одоо санхүүгийн болон сонгуулийн дуурт болботой холбооны мөрдөн байцаагчид худлаа хэлсэн гэх мэт одоо ял сонссон хүмүүс байгаа маа. За эдгээрийн дотор мөн одоо олонний анхаарал татж байгаа нэг хүн байгаа. Энэ нь бол инглишийн одоо худ буюу одоо хөргөнийх нь аавыг бас өршөөсөн ийм зарлиг гаргаад байна. За дашин сануулхад энэ одоо 26 өршөөлийн зарлигаас өмнөхөн бас 20 хүнд одоо өршөөл үзүүлсэн ийм зарлиг гаргаад байгаа. За эдгээр одоо бүх хүмүүс нь өөрийнх нь одоо компанид ажиллах үед хамтран ажиллаж байсан улмаар санхүүгийн лобертой холбоотой одоо ял сонссон хүмүүс бүгдээрээ одоо багтсан байгаа гэдэг нь одоо олонний анхаарлыг татаж байгаа юм аа. За хэвлүүдийн одоо хүсэн хүлээж байгаачлан энэхүү одоо нийт 46 хүний одоо өршөөл үзүүлсэн зарлиг бол одоо эцсийн биш цаашаа энэхүү инглишийн өгөөмөр шинэ жилийн бэлэг одоо цаашаа үргэлжилнэ гэсэн бас хүлээлттэй байна. Магадгүй одоо өөрөө алднаас буухаас өмнө өөрийн одоо гэр бүлийн хүмүүс, хүүхдүүд болон магадгүй өөрийгөө одоо ял зэмээс мултолж өршөөсөн ийм зарлиг одоо гаргаад буухад бас гайх зүйлгүй болсон байна. Өнөөдрийн мэдээг үгээр өндөрлж байна. Мэдээ одоо өндөрлөхөөс өмнө Америкийн нэгэн улсад коронавирусын нөхцөл байдал ямар байгаа тухай товч тоо юм тэгдэв.
Өнөөдрийн байдлаар Америк нэгдсэн улс одоо нийт тохиолдолд 18 сая 511 мянган хүрсэн эмчлэгдэж идэгэрсэн хүмүүсийн тоо 11 сая 100 орчим байгаа маа. Харин энэ хугацаанд насорсон хүмүүсийн тоо 327 мянган 56 хүрсэн байна. Өчигдөр 12 дугаар сарын 23-нд Америк нэгдсэн улсад коронавирусын нийт тохиолдол 228,131 байсан бол насорсон хүмүүсийн тоо 3,359 байсан юм Джонс Хопкинс мэдээлсэн байгаа маа. Агаар тандуулсан тавгад маш их баярлалаа. За өнөөдрийн манай энэ хүү мэдээг энд итгэж байгаа манай сугийн байнгын гишүүд бол Цэнцөрн Түмэн Жагаал, Тод Бэлэг, Отер Улаанхүү. Тавхандаа нийт сугийн гишүүдийн өмнөөс болон нийт үзэгчдийн өмнөөс баярлалаа. Тавхны байнгын тууштай дэмжлэгээр манай өдөр тутмын мэдээ Монгол төмөндөө шуурхай хүрсээр байгаа маа. Агаар тандуулсан тавгад маш их баярлалаа. За 12 дугаар сарын 28-ны даваа гариг хүртэл баяртай. За энэ дашун дээр таахан одоо амралтын өдрөөр ая тухтай сайхан амраарай. Зуул сарын баярыг одоо Монгол төмөн шашин шүтлэг соёл одоо эс харгалзан одоо бүх нийтээрээ бас сайхан баярын уурын амсгал орж тэмдэглэн өнгөрүүлдэг ийм боломжтой тогтсон байгаа маа. За ингээд дараагийн мэдээгээр дахин уулзах хүртэл баяртай.